Jack the Ripper гэдэг нэрийг та өмнө нь хаа нэгэн газар заавал сонсож байсан байх учиртай. Кино, жүжиг, номноос ахуулаад энэ нэрийг дурдсан тохиолдол биш үдэ их боловч Jack the Ripper гэж яг хэн болох талаар тодорхой сайн мэдэхгүй байж магадгүй юм. Энэ удаад бүгдөө Jack the Ripper гэх нэр яг хаанаас гарч ирсэн талаар мэдэж авцгаах болно. 19-р зууны дунд үеэс ахуулаад Ирландаас Англиг чиглэх цагаачтын урсгал эрчийг авсан бөгөөд томоохон хотуудын хүн амын тоог эрс нэмэгдүүлж байхтай зэрэгцээд 1882 оноос эхлэн Оросын эзэнт гүрэн болон зүүн Европын үүмийн самуунаас зүгтаасан еврей дүүрвэгчид нэмэгдэж ирснээр Англи улс нэг хэсэгтэл хөл толгоогоо мэдхэ болж ядуурлын түвшин маш өндөр түвшинд хүрсэн гэдэг. Ядуурл гэдэг зүйлийг дагаад өсөглөн архитект, биеэ үнэлэлт, гуйламжлал гих зэрэг зүйлс заавал ханиндаа явдаг. Энэ бүхэн Лондон хотын Whitechapel-т нүүрлсэн бөгөөд архитектын согт урагчид, биеэ үнэлэгчид хаа сайгүй холхиж байсан. 1888 оны 10 дугаар сард хийгдсэн Лондон хотын метрополитен цагдаагийн албаны судалгаагаар бол Whitechapel-т 82 биеэ үнэлэлтийн газар 1200 орчим биеэ үнэлэгч ажилтдаг гэх тооцоолол гарсан байдаг. 1888 оны 8 дугаар сарын 31-ний өдрийн баасан гарагт эдгээр биеэ үнэлэгчдийн нэг болох Mary Ann Nichols гэх эмэгтэй дайралтанд өртснөөр Лондонгийн хамгийн нууцлаг хэрнээ харгас цоврал аллага эхэлсэн юм. Хохирогч Mary Ann Nichols 45 настай архины хамааралтай нийтийн байрныхаа төлбөрийг төлөхийн тулд биеэ үнэлдэг нэгэн байсан. Түүний зохицыг 8 дугаар сарын 31-ний өдрийн 3 цаг 40 минутын орчимд Bucks Row гудамжнаас олсон бөгөөд зохиц нь олдохоос 1 цагийн өмнө биеэ үнэлэхээр гарч явж байхыг нь гэрч нар нь харсан байдаг. Хамгийн гол нь Mary Ann Nichols-ийн зохицос маш эвгүй байдалтайгаар олдчихсон. Тодорхойлбол хоолойг нь нэг удаа маш гүнзгий зүссэн байсан ба зүсэлт нь хүзөөнийх нь яс хүртэл гүн орсон байснаас гадна хэвлийг нь тэр жигтэн зүсээд дотор эрхтнүүдийг нь гаргаад тавьчихсан байсан. Энэ аллагын хэм маяг нь Jack the Ripper гэх алуурчны нэрийн хуудас болсон хэм маяг юм. Тухайн аллаг гараад ердөө 8 хоног болсны дараа буюу 1888 оны 9-р сарын 8-ны өдөр дараагийн аллаг гарсан нь Annie Chapman гэх эмэгтэйн аллаг байсан бөгөөд түүний зохицыг Хамбери гудамжнаас олсон. Annie Chapman мөн л өмнөх хохирогчтой адилхан 40 гаруй насны архины хамааралтай биеэ үнэлэгч байсан бөгөөд хоолойг нь 2 удаа гүн зүсч хөнөөгөөд хэвлийг нь ярсан байсан боловч эхний хохирогчтой харьцуулахад илүү мэс заслын шинжтэй болсон байлаа. Annie Chapman-ы хотоодыг тайран зүүн мөрөн дээр нь тавьж, нарийн гисийг нь баруун мөрөн дээр нь тавьсан байснаас гадна умай, давсаг, үтрэний хэсгүүдийг нь алуурч авч явсан байдаг. Тухайн байдлаас үүдээд алуурчныг анатоми мэдлэгтэй нэгэн гих таамаглал хүртэл бий болсон юм. Энэ хэргийг шалгах явцад гэрчийн мэдүүлэг гарч ирсэн бөгөөд гэрчийн харснаар бол хохирогч Annie Chapman Хамбери гудамжны 29-р байрны урд хар болтойтой, бүрхэн малгайтай хар үстэй, хослолоос алтан гинж зүүсэн дээд зиндааны болов гэмээр төрхтэй эртээ уулзаад дохироохийн биеэ үнэлэхээр явсан аж. Гэвч мөрдөн байцаалтын үйл ажиллагаа ахиц дэвшлийг үзэж амжаагүй байхад дараагийн аллагууд нь гарчихсан. Тодорхойлбол нэг шөнийн дотор 2 аллаг гарсан нь Elizabeth Stride болон Catherine Eddowes нарын аллаг байлаа. 9-р сарын 30-ны өдрийн өглөө эрт Henrix гудамжнаас Elizabeth Stride гэх биеэ үнэлэгч эмэгтэйн зохиц олдсон бөгөөд энэ эмэгтэй хоолойг гүн зүссэн байсан боловч хэвлийг нь нээгээгүй орхичихсан байсан. Яагаад нээгээгүй вэ гэхээр зохицыг анх олсон хүмүүс хэрэг үлдэж байхад бараг л газар дээр нь барьсаннаас болоод сандарсан гэмт хэрэгт нь нээж амжаагүй. Харамсалтай нь гэрч нар хэрэгтнийг харж амжаагүй байдаг. Энэ өдрийн эхний аллага нь нэгэн амжилтгүй болоод хэвлийг нь онгойлгож чадаагүй учраас алуурчин хоёр дахь аллага нин даруй хийхээр шийдэн биеэ үнэлэгч Catherine Eddowes-ыг Лондон хотын метро талбайд хөнөөсөн бөгөөд энэ удаад өмнөх аллага бүтлгүүцсэн бухимдлаа тайлахын тулд хохирогчид улам илүү харгас хандсан ба хоолойг нэг чихнээс нөгөө чих хүртэл нь гүн зүсэлтээр ярсан байлаа. Мөн дотор гизийг нь ярж зүүн баруун гар мөн мөрөн дээр нь гарган тавьснаас гадна зүүн бүр умайг нь өөртөө авч хохирогчийг танигдуулахгүй байхын тулд нүрийг нь тэр жигт нь хэрчиж, хамрыг нь дастаж, жихний омгийг нь тасалж, хацрыг нь огтолж хайснаас гадна голчлон нүдийг нь онилж сэтсэн байдаг.
Задлан шинжээчийн дүгнэлтээр бол эдгээр төсөлтүүдийг хийхэд алуурчин ердөө 5 минутыг л зарцуулсан. Тэгэхээр хэрэгтэн анатомийн мэдлэг маш өндөртэй гэсэн үг. Хамгийн сонирхолтой нь тэрээр хохирогчийн зогцсны хажуу талын ханан дээр еврейчүүд бол эрэгтэйчүүд тэд юунд ч буруутгагдаагүй хүмүүс хэмээн цусаар бичсэн байдаг. Хэдий энэ үг нь утгагүй мэт сонсогдож болохч еврей гэдэг үг орсныг ботход алуурчин еврей хүн байх магадлалыг нь нэмэгдүүлээд явчихсан. Гэвч еврей алуурчин эдгээр хэрэгүүдийг үйлдэж байгаа гэх шууд нотлохоо болж чадахгүй байсан учраас еврейчүүдийн эсрэг үүмийн самун олон нийтийн дунд үүсч магадгүй хэмээн айн цагдаагийн газрынхан уг бичээсийг үүр цайхаас өмнө угааж цэвэрлсэн. Сүүлийн хохирогчийг хөнөөснийхэн дараа хит хитэн гэрч нар гарч ирсэн боловч бүгд өөр хүнийг төрсөлж өгсөн. Зарим нь дунд зэргийн биетэй, туранхай төрхтэй, шаргал үстэй эрийг харсан тухай ярьж байсан бол зарим нь бараан царайтай, том биетэй, хар үстэй эрийг харсан хэмээж байсан. Сүүлийн 2 алалгаа үлдэж дууссныхаа дараа алуурчин яг 1 сар гарan тиссэн бөгөөд 11-р сарын 9-ний өдөр ахин нэгэн алалгаа үлдсэн юм. Энэ удаагийн хохирогч нь 20 гаруй насны Мэри Жейн Кейли гэх биеийн үлдэх бүсгүй байсан бөгөөд өөрийнхөө түрээсэлтийг нэг ортой жижигхэн өрөөндөө алуулсан байсан бөгөөд түүний зохицыг түрээсийн мөнгө авахар ирсэн байрны эзний туслах анх болсон. Алуурчин хамгийн анх удаа гудамжинд биш өрөөнд хохирогчоо хөнөөсөн гэдэг утгаараа илүү тайван байдалтайгаар бас илүү цаг зарцуулж Мэри Жейн Кейли бүсгүйг задлсан байлаа. Тэрээр хохирогчийн нүүрний ясыг тэр чигт нь хугалж, урдын адил хөвлийг нь задалж бараг л бүх дотор эрхтнүүдийг нь гадаж гаргаж ирээд гар мөрөн дээр нь тавьсан байсан бөгөөд алуурчин харин зүрхийг нь аваа явчихсан. Хэргийн газараас дүгнвэл гэмт хэрэг шүн үлдэгдсэн байх өндөр магадлалтай байдаг. Учир нь гэмт хэрэгтэн өрөөг гэрэлтүүлэхийн тулд сараалч төмөр дээр шатааж болох бүхэл эд зүйлсийг шатаасан байсан юм. Маш ойрхон давтамжтай, маш харгас аллагууд. Давтамжаас нь харах юм бол ахин үлдэгдэхээр мэт харагдаж байсан боловч энэ аллаг яг энэ хүрээтэл дуусчихсан. Өөр ижил төсөөтэй хэрэгүүд үлдэгдэж байсан боловч энэ алуурчин үлдсэн гэдг нь бол огт батлагдаагүй юм. Лондон хотын цагдаагийн газар уг хэрэг дээр мөрдөн шалгалтын үйл ажиллагаа явуулж байсан боловч 1888 он гэдэг чинь одоо үеийнхтэй харьцуулахад дижитал нотлох баримт байхгүй, ДНХ-ийн шинжилгээ хийх ч аргагүй учраас хэрэгтнийг барих маш хэцүү байсан. 1898 он хүртэл энэ алуурчинд хоч гээд байхаар зүйл байгаагүй боловч хэрэг гарснаас хойш бүхэл бүтэн 10 жилийн дараа гів генетик нь л 1888 оны 9-р сарын 25-ны өдөр бичигдсэн нэгэн загтал гараад ирсэн. Яг үнэндээ өнгөрсөн 10 жилийн хугацаанд энэ хэрэг мартагдчихад байсан юм. 10 жилийн хугацаанд маш олон хуурамч загтлууд цагдаагийн газарт мөн хотын захиргаанд ирж байсан боловч энэ загтлыг үнэн гэж итгэж болох зүйлс дээрээс нь бичигдсэн байснаас гадна хохирогчийн чихний омгийг таслах болно хэмээн амлаад биччихсэн байсан. Гэмт хэрэгтэн үнэхээр л амлсандаа хүрч загтлаасаа хойш 5 өдрийн дараа буюу 9-р сарын 30-ны өдөр гэмт хэрэгээ үлдэхдээ хохирогч Кэтрин Эдоусын чихний омгийг тасалсан байсан шүү дээ. Тэгэхээр энэ загтал үнэн байхыг үүсгэх аргагүй болчихсон. Зад гítэл яасан гэж энэ загтал нь яг үнэндээ цоврал загтал байсан бөгөөд 9-р сарын 25, 27, 29-ний өдрүүдэд загтлуудыг бичиж нэг захианд хохирогчийн бөөрийн хэсгийг хавсаргаж илгээсэн байсан юм. Гэхдээ энэ бөөрийн хэсэг яг хохирогчийн бөөр мөн хэсэг нь бас л туйлын эрхэлзээтэй. Бөөр хавсаргасан байсан захидалд би үлдсэн хэсгийг нь шараад идчихсэн учраас энэ нэг хэсгийг хавсаргаж явууллаа хэмээн бичээд захидлынхаа төгсгөлд Jack the Ripper хэмээн бичсэн байснаас болоод энэ алуурчин жинхэнэ албан ёсныхоо хожийг авсан нь Jack the Ripper байсан юм. Гэхдээ загтлууд яагаад 3-ын гуруулаа 10 жилийн дараа хөргөгдөж ирсэн бэ гэдг нь одоо хүртэл ойлгомжгүй. Магадгүй анхаарал татсан нийтлэлийн сэдвтэй болох гэсэн нэгэн сэтгүүлч ингээ бичсэн байх өндөр магадлалтай байдаг шүү. Тэгэхээр Jack the Ripper яг үнэндээ энэ алуурчин өөрөө өөртөө өгсөн нэр биш, зөвхөн сэтгүүлч өгсөн нэр байхыг ч үүсгэх арга байдаггүй. За ийхүү Jack the Ripper маш олон ном зохиолж жүжиг киноны гол дүр болж эхэлсэн юм. Гэвч Jack the Ripper яагаад гів генет аллага зогсоосон юм бэ гэдэг асуулт хариултгүй үлдчихсэн. Яг уу боломжит хид хідэн таамаглалууд бол бий. Нэгдүгээрт алуурчнаас барчсан. Хоёрдугаарт өөр хэрэгээр шоронд орсон. Яг л Солонгосын хуа соны алуурчин шиг. Гуравдугаарт сэтгцийн эмнэлэгт хоригдчихсон.
Дөрөвдүгээрт хотыг орхин явсан гих таамаглалууд байдаг боловч гол с ижигтнүүдийг айл хэдийн сэжиглээд эхэлж гисэн учраас зогсоосон байхыг ч бас үгүйсгэх аргагүй. Энэ хэрэг дээр хит хитэн гол с ижигтнүүд байсан боловч хамгийн с ижигтэй байсан нь еврей гаралтай Аарон Косминский гих үсчин ир байсан юм. Тэрээр биеийн үнэлэгч эмэгтэйчүүдтэй асуудалтай байсан бөгөөд өөрийнхөө хоримогчны халаасанд байнга хутга авч явдаг нилээн импульс зан чанартай сэтгцийн хувьд бол цоо эрүүл нэгэн байгаагүй. Жак де Рипперийн гэмт хэрэг үйлдэх сэтэл нь импульс шинжтэй зөвхөн биеийн үнэлэгч эмэгтэйчүүдийг онилсон садист хэм маягтай байсан гэхээр Косминскигийн зан чанартай маш сайн нийцдэг. Тэгвэл Жак де Риппер яагаад зөвхөн биеийн үнэлдэг байсан эмэгтэйчүүдийг онилсан юм бэ гэдг нь бас хариулт өгч болох үз. Сэтгэл судлаачдын таамаглалаар бол түүнд ээжтэй холбоотой маш том траума байсан. Эсвэл биеийн үнэлдэг эмэгтэйчүүд бузар хэмээн үздэг жигшил түүнд маш өндөр байсан учраас ийхүү хохирогчтой сонгон аллах үлдээд байсан. Яг энэ байдал нь Косминскигийн амьдралын түүхтэй маш сайн нийцдэг. Косминскигийн танилуудын дурснаар бол тэрээр биеийн үнэлэгч нарт маш их татагддаг байсан боловч тэднийг жигшдэг үзэлтэй байсан. Дуртай хэрнээ үзэн яддаг. Маш хачин үзэл. Гэвч Косминскигийн эсрэг ямар ч шууд нотлох баримт гарч ирээгүй учраас түүнийг албан ёсоор саатуулж ямар нэгэн шүүх хурал бол болоогүй юм. Дараагийн нэг с ижигтэн бол H.H. Holmes. Гэхдээ H.H. Holmes албан ёсоор хизээж с ижигтний тоонд орж байгаагүй боловч маш олон хүмүүс түүнийг Жак де Риппер байхыг үгүйсгэх аргагүй хэмээн үздэг. За яг энэ хүний талаарх бичлэгийг би дараагийнхаа бичлэг дээр хийж оруулах болно. Тийм учраас энэ хэргийг энд хүрээд дуусгая. Бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, сувгийн маань дэмжээ, subscribe хийгээрэй. Баярлалаа баяртай.